Монгол Улсын эрхлэгч авиал дараа хүнсний хангамж аюулгүй байдал хүнс үйлдвэрлэл үндэсний зөвлөгөө өнөөдөр төрийн ордонд боллоо. За Монгол Улсын эрхлэгч эрх 5 жилд гол нэрийн 19 төрлийн хүнсний бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээгээ бүрэн хангах зорилгоор хүнсний хангамж аюулгүй байдал тогтоолын төслийг боловсруулан за улсын хурал энэ асуудлыг хилцэж байгаа. Дэлхийд дахинд хүнсний аюулгүй байдал хангамж хүртээмжийг сайжруулахад онцгой анхаарал хандуулж байгаа. Энэд Монгол Улсын эрхлэгчийн энэхүү санаачлал цаг үеийн олсон харах хэмжээ болсон гэдгийг зөвлөгөөнд оролцогчдод хэлсэн байна. За манай улс хүнсний бүтээгдэхүүнийхээ 50 орчим хувийг гаднаас авахад жилдээ тэрбум доллар зарцуулж байгаа нь 21 оны тоон үзүүлэлтээр харагддаг. Монголчууд мах гурил төмсөө дотоодын үйлдвэрлэлээр бүрэн хангаж байгаа ч 70 сая малтай байж импортын сүүс зүүн бүтээгдэхүүн хэрэгэлдэг. За импортын хүнсний бүтээгдэхүүний хамаарлыг бууруулж үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх шаардлага манай улсад байна. За нөгөө талаар хүнсний аюулгүй байдлыг орхигдуулж болохгүй гэдгийг Монгол Улсын ерөнхийлөгч хэлсэн үгэндээ онцоллоо. За учир нь манай улс хорт хавдрын нас оролтоороо дэлхийд тэргүүлж чанаргүй хоол хүнсээр дамжих өвчний дэгдэл их байгаа нь манай улсад хүнсний чанар аюулгүй байдал алдагдсныг харуулж байна. За иймээс төрийн тэргүүн хүнсний хангамж аюулгүй байдалд анхаарлаа хандуулж ирэх 5 жилд хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөг гаргаад байгаамаа. Дотоодын хүнс үйлдвэрлэлийг дэмжих, баялаг бүтээгчтэй хамгаалах, дэмжих эрх зүйн орчныг яаралтай шинжлэх ухааны шаардлагатай байна. Энэ ажил хийгдэж байгаа. 2. Төрийн байгууллагуудын бодлогын уялдаа холбоо хамтын ажиллагаа сайжруулж хүнсний хяналт зохицуулалтын нэгдсэн тогтолцоог болсонгүй болгох. 3. Хөдөө аж ахуйн кластеруудыг хөгжүүлэх, хүнсний үйлдвэрлэлийн зохицуулалтыг байгуулах, түүхийн бэлтгэн нийлүүлэлтийн тогтолцоо болон тээвэр логистикийн оновчтой сүлжээг хөгжүүлэх. 4. Хүнс үйлдвэрлэлийн үндэсний стандартаа шинжилэн тогтоох, олон улсын стандартад нийцүүлэх, хүнсний сүлжээний үе шат болгонд стандартыг чанд мөрдүүлэх. 5. Хүнсний аюулгүй байдлын хяналт баталгаажуулалтыг болсонгүй болгон итгэмжлэгдсэн лабораториудын хүчин чадлыг нэмэгдүүлэх. Хүнсний аюулгүй үзүүлэлтийг бүрэн шинжилдэг болох. Мөн төсөв санхүүгийн нөөц боломжоо бүрэн ашиглаж зах зээлийн зарчимд суурилсан татвар даатгалын тогтолцоо бий болгох, за урт хугацааны өнгөлтэй зээлийн тогтолцоог бий болгох, энэ салбарт шин технологи инновац нэвтрүүлэх, за шат чатандаа үндэсний брендийг хөгжүүлэхэд оролцох туслах шаардлагатай байгааг Монгол Улсын ерөнхийлөгч хэлсэн үгэндээ онцоллоо. За Монгол Улсад хүнс боловсруулах 1880 гаруй цех үйл ажиллагаа явуулж байна. 2021 оны хувьд хүнсний бүтээгдэхүүн ундаа үйлдвэрлэл 2.8 их найт өргөд хүрч, за сүүлийн 10 жилийн хугацаанд хүнсний дотоодын үйлдвэрлэл бие тэмжээгээр 1.5 дахин нэмэгджээ. За хүнсний хангамж аюулгүй байдал хөдөлгөөнийг улс орон даяар ивлүүлснээр ирэх 5 жилд хөдөө аж ахуйн салбарын үйлдвэрлэлийн хэмжээ нэмэгдэх юм аа. Монгол Улсын засгийн газраас зохистой дадлагын шаардлага хангасан хүнс боловсруулах, хүнс үйлдвэрлэгч, хүнсний сав баглаа бодол үйлдвэрлэх, гол нэрийн хүнсний түүхий бүтээгдэхүүнийг импортлох, худалдаалах, агуулгах зорийн үйл ажиллагаа эрхлэх хүнсчтэй зориулж 3 үеийн нэг хөнгөлтөө хүүтэй 2 жилийн хугацаатаа 550 тэрбум төгрөгийн зээлийн банкны хөөсрөл олох шийдвэрийг засгийн газраас гаргасныг энэ эндэр дээрээс дуулахад бас таатай байна. Мөн импортын хамаар дундртай цагаан бодаа 9 чихэр урамлын тосыг гадаа алдамтраас чөлөөлөх өвөл хаврын үйлдвэрт нийлүүлсэн сүнд 9.5 тэрбум төгрөгийн урамшуулт олох асуудлыг шатаралтан шийдэж явж байна. Ер нь цааштай энэ хүнсний салбар, хөдөө аж ахуйн салбарыг бид нэр эдийн засгийн суурь тулгуур салбар учраас одоо нэлээд одоо бодлогоор дэмжих хэрэгтэй. Зөвхөн экспортын одоо уулуурхаан бүтээгдэхүүнээ гасаад үзэх юм бол хамгийн боломжтой салбар бол хөдөө аж ахуй салбар. Мах байна, ноолор байна. За бусад одоо энэ түүхийд тэг газар тариалангийн салбарууд бол экспортоо дэмжих хэл манай валютын орлого олоход бол хамгийн боломжтой салбар. За ажлын байр бодвол бас хамгийн их ажлын байр шингээдэг салбар. Тэгэхээр энэ салбар маань өөрөө олон салбар зайлшгүй одоо тулгуур салбар гэдэг утгаараа бид нар бол онцгой анхаарах хэрэгтэй. За яг энэ 5 жилийн хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлээд энэ мөнгөнд дүнгээр нь хэрэгжүүлээд үзье гэвэл өрчсөн тооцоогоор эдийн засгийн өсөлтийг 1-2-3 хувь өсгөх юм боломж байна. Хүнсний хангамжийн асуудал зөвхөн манай улсч биш, дэлхийд дахинд яригдж байна. Цар тахлын нөхцөл байдлаас гадна энэ онд Орос Украиний дайны нөхцөл байдлаас шалтгаалж улс орнууд хүнсний өмсөлтөд орох эрсдэл цаашид ч үргэлжлэхээр байгааг судалгааны байгууллагууд анхааруулж байна. За 2021 онд дэлхийн 53.153 сая хүн хүнсний аюулгүй байдлын эрсдэлд орсон тоо мэдээлэл байна. За иймээс энэ онд улс орнууд хүнсний аюулгүй байдал нөөц бий болох асуудлаар тодорхой арга хэмжээ авч эхлэдэг байгаа.
За эх 5 жилд 19 нэр төрлийн бүтээгдэхүүнээ дотоодоос хангадаг болохын тулд 134 арга хэмжээ хэрэгжүүлж, за үүнд 1.7 их найт өргөх шаардлагатай гэсэн урьдчилсан тооцоог гаргаад байгаамаа.